За, сайн байцгаана уу? Намайг Амарзаяа гэдэг. Ирланд улсад 4 сар орчим амьдарч байна. Тэгээ найзын санал болгосон газар очиод уулзсан чинь харилцаа нь айгүй тийм сонин санагдсан. Эхлээд ингээд материалуудаа үзүүлж байгаа хэрнээ зүгээр нэг удаа үзүүлээл тэгэл орхичихсон. Тэгсэн чинь Instagram маргааш нь жилүү ойрхон л хугацаанд ямар ч гэсэн Instagram гүйлгэж байсан чинь CCC agency гарч ирээд, тэгээд очиод уулзъя гэж бодоод бичээчсэн чинь аймар хурдан хариу өгөө. Тэгээ дээрээс нь миний ажилладаг байсан ажилтай аймар ойрхон байсан офис нь. Тэгээд цанийн цагаараа очиод уулзсан чинь Дөлгөөн Заяатай анх уулзж байсан. Тэгээ Дөлгөөн Заяа болохоор надад ингээ материалыг бараг шууд ингээ за манайхаар явах нь юм тодорхой болсон хүн шиг материалаа шууд за яг энэ материалын мэдээллүүдийг бүрдүүлээд өгчвөл болно. Тэгээ дээрээс нь энэ материалууд дээр нь бид нар ингээ туслалцаа үзүүлдэг гэдэг юм аягүй дэлгэрэнгүй тайлбарлаж өгөөд, тэгэл би за энэ л агентээр яваад үзчихье гэж бодвол тэгэл явчихсны дараа ч гэсэндээ надад аягүй олон нөгөө бичиг баримтуудын асуудлууд дээр аягүй их тусалсан. Тэгээд хэд хэдэн жоохон явдалтай бичиг баримтууд бүрдүүлэлтүүд байдаг. Тэдний цагийн appointment-ийг аваад өгсөн. Тэнгүүт би яг ингээл ирээл ирсэн хүн сарын дотор л бүх юм бараг болцсон. Банк хүүтрээд эхэлж байгаа болохоор цаг агаар нь жоохон хэцүү санагдаж байна. Аягүй хүйтэн санагдаж байгаа. Гоё юм нь гэх юм бол яг хав зөндөө олон ийм байгаль орчин нь аягүй гоё. Тэгээ хүнс нь бас Монголыг бодвол хамаагүй илүү чанартай. Тэгээд нэг ямар ч асуудалгүйгээр шууд ингээд хүнсээ авахад аягүй дөхөм санагдаж байгаа.